мөнгөний бодлого чухлаа. За энэ мөнгөний бодлого дээр Монгол банкны байр суурь бас бодлого нэлээд чухал гэж бодож байна. За тэгээд сая чуулганы нээлтэн дээр Монгол улсын ерөнхийлөгч энэ олонхын энэ засгийн газрын явуулж байгаа бодлогын золиос тэнэглэлийн золиос нар тун болж байна гэж хэлсэн. Энийг одоо ямар нэгэн хэмжээгээр ахаач цаашаа энэ тэнэгтэх нь бол үржлэх юм шиг байна. Энийг одоо хэр хэмжээнд нь барьж ийм бас нэг байгуулгын нэг бол Монгол банк аа. За Монгол банк маань бас хараа тус байж чадж байна уу юу? Энэ ямар байгаа вэ? За би бас энэ Монгол банкны ерөнхийлөгчийг бас олж урахад байгаа. Хуучин бол дандаа улс төрчдийг Монгол банкны ерөнхийлөгчээр тавьдаг. Тэгэл нэг олонхын нэг бэлэн мөнгөний нярв шиг л ажилладаг. А энэ одоо энэ мэрэгчлүүд маань арай өөр маягтай ажиллах шүү дээ. Ахаа. Хараат бас байна уу ямар байна? Энэ талаар боломж нь ямар байгаа талаар бас хэлээрэй. За хэд хэдэн асуулт байна. За ингээд олон улсын валютын сангийн өргөтгсөн санхүүжилтийн хөтөлбөр амжилтгүй болсон гэж байна. Энэ яагаад амжилтгүй болсон юм бэ? Гэтэл одоо нөгөө сангийн сайд, ерөнхий сайд энэ төрөл шал өөр юм яриад байгаа шүү дээ. Бараг л Times сэтгүүлийн оны хүн, бараг л Нобелийн шагнал авах гэж байгаа юм шиг юм ярьж байгаа. За бас энэ хар сааруулж хязаалтанд орсон. Одоо энэ гарах гэж байгаа юм бараг гавьяа юм шиг яриад байгаа юм. Энэ хар сааруулж хязаалтанд орсноор Монгол улс, Монгол улсын иргэд хэр хэмжээтэй гохирваа? Энэ гохирлын тооцоо үр дүн байна уу? Энэ гохирлыг хэн яаж барагдуулах вэ? Хэн хариуцлага хүлээсэн бэ? За нөгөө нэг юм нь бол одоо манай Баяхангар аймаг гантаа байна. Бүр цаашдаа одоо гамшигт эрсдэл тогтооё гэсэн ийм зүйлийг ярьж байна. За тэгээд энэ бол одоо байгалийн давхцах хөвчн зүйлээ. Малчд маань бүгд өртөө байгаа. А ингээ банкуд байна. Баахан одоо хэрэгтэй хэрэггүй улс төрчдийн үр мөрийн эрсдлийнхаа самбангаас төлөөд ингээ барагдуулдаг. Тэгэхээр энэ парс мажор болсон нөхцөлд малчд маань энэ зээлээ тэргүү төлж чадахгүй боллоо. Энийг одоо тэр эрслийн сангаас нь барагдуулчих боломжтой юу? За, нөгөөтг нь одоо зээлчих зэрэгл энэ онд буурах эрсдэл байгаа юу? Ямар баах вэ? Гэтэл одоо зээлчих зэрэгл маань буурах эрсдэлтэй байтал зээлийн хүү бууч муучих мэтэр юм ойлгуулдаг харт юмд. За, тэр одоо нэг хуваар бууж байгаа цаашаа буух юм нь тэр одоо энэ хадгаламж зээлийн горшоо энэ одоо бас банкны санхүүгийн байгууллага энэ бүх юмд хамрагдж байгаа юу? За одоо Гяти Ардын банкны СВОП гэж байгаа. Энэ одоо хэрэг хэмжээтэй явсан бэ? Саяхан 3 жилээр сонгосон баха. Одоо өрийн гавх гэдээ ярьж байна. Хэрвээ тэр өрийн гавх гэдэг юмд орчвол за тэр нутаг дэвсрээ өгдөг, барьдаг, тэр Шанхайн байгууллагад орох тийм тулгалтанд ордог юм байдгаа. Энэ тал дээр бас мэдээлэл өгч болох уу? За ипотекийн зээл гэж яриад байгаа. Энэ уул нь одоо Монгол банкнд хамаагүй шүү дээ. Энийг засгийн газар хийж хэрэгжүүлэх ёстой ажиллаа гэдээ олон улсын валютын сан яриад байгаа. Тэгээд одоо тэр чинээ хөгжлийн банк нь мөнгө ихтэй үн цаас маас авна гэдэг юм. Монгол банкны энэ одоо ямар байр суурьтай байна вэ? За тэр алтны 2.5% датварыг одоо анх би санаалч гаргаж ирсэн. Ингээр одоо 2 тонн алттай байжгаад 22 тонн алттай болдог болсон. Одоо бол энэ тал дээр ямар байр суурьтай байна вэ? Одоо 5% датвартай болсон. Буцаагаад 2.5 болвол зүгээр үү? Энд одоо Монгол улс хэрэгтэй юу ямар вэ? Энэ талаар бас санал боллоо хэлээч. За ингээд одоо цааш та мөнгөн дэвсгэртийн хэмжээ маань ихсэх үү?